хугацаанд Эрдэнэс Монгол компани бодлого үйл ажиллагаанд нь үйлдэгч судлах зайлшгүй шаардлагатай юм байна. За хүний хөгжил сангаас иргэн бүрийн 1072 ширхэг хувьцааны асуудал бол Эрдэнэс 5-7 компани дээр нь байдаг. За энийг одоо хэрхэх тал дээр бас наривчлан судлах хэрэгтэй юм байна гэдэг үүднээс Жи Эрдэнэт гүшүүнээр ахалсан ажлын хэсгийг бол гаргасан байгаа. За хоёрт нь тогтоолд өөрчлөлт оруулах тухай буюу хүүхдийн 20,000 тодтолтой улсын хурлын тогтоолын төслийн талаар бид хэлэлцлээ. За энэ асуудлаар оюун орл гүшүүн та бүхэнд бас мэдээлэл хийнэ. За гуравт нь иргэний хуульд нэмэлт оруулах тухай бол үл хөдлөх хөрөнгийн барьцааны тухай хууль, мөн ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хуулийн асуудал бол бид нар хамтдаа нэгтгэж бас хэлцлээ. За энэний ард бол ипотекийн 5% зээлийн асуудал байгаа. За дөнгөж 12 цаг өнгөрч байхад ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хуулийг бол гишүүдийн гар дээр тавьж өглөө. За хангалттай бас цаг хугацаа байсангүй. Гэхдээ энэ талар бас гишүүд нэлээд удаан хугацаанд бас хэлцэж олон сан санаачлалуудыг гаргасныг за миний бие бас тодорхой мэдээлэл бас өгнө. За энэ гурван асуудал дээр голчиж Монгол Ардын намын бүлэг өнөөдрийнхөө хурлаар хэлцлээ. За хүүхдийн 20,000-ын талаар оюун орлог гишүүн та бүхэнд мэдээлэл өгнө. За тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаар хуулийн төсөл санаачилж оруулж ирсэн байгаа. Тэгэхээр Монгол улсын 0-18 мөртлөх насны хүүхэд бүрт 20,000 төгрөгийг олгох энэ ажил бол 2006 онд Монгол Ардын намын дарга Мэйгомбын Инх болтыг ерөнхий сайд байх үеэс олгож эхэлсэн гэдэг манай хэл мэдээллийнхэн бүгдээр мэдж байгаа. За энэ мөнгийг олгох ажил бол нэлээд юм тодорхой үе шаттайгаар хэрэгжээд одоо явж гисэн. За энэ асуудал маань бол одоо өнгөрсөн жилүүдэд дутуу олгогдож эхэлсэн. Хүний хөгжил сангаас өрхийн амжиргааны түвшнийг одоо харгалзаж ялгууртайгаар олгож эхэлдэг болсон. За энэ асуудалд бол хүүхдэд ялгууртай хандаж байгааг буруу гэж иргэдийн зүгээс үзэж нэлээд олон шахалтуудыг бол хийсэн. За Монгол Ардын намын бүлгийн хувьд 2012 оны сонгуулийн дараа хүний хөгжил сангаас хүүхэд болгонд олгож байгаа 20,000 төгрөгийг тэгш олгоё. А хэрвээ эдийн засаг боломжтой байгаа бол мөнгөө нэмэгдүүлж олгооч гэдэг ийм одоо хуулийн төслүүдийг санаачилж өргөн барьсан. За энэ хуулиудыг бол хилэлцэж байгаагүй. За ингээд энэхүү тогтоолын төслийг одоо оруулж ирж байгааг бол дэмжиж байгаа. Зарчмын хувьд үнэхээр одоо хуулийн хүрээнд боломжтой бол хүн рүү чиглэсэн ийм нийгмийн хамгааллын бодлогыг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай байна гэж бид Монгол Ардын намын бүлгийн зүгээс үзэж байгаа. Тийм учраас энэ тооцоо судалгаагаа бол маш одоо зөв оруулж ирэх шаардлагатай гэж бид нар үзэж байгаа. За нэгдүгээр хүүхэд болгонд энэ мөнгийг олгох тохиолдолд одоо улсын төсвийн батлагдсан мөнгөн дээр 110 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай байгаа. За ийм тохиолдолд 2016 оны батлагдсан төсөвтөө тодтгол хийх асуудлыг Монгол Улсын Засгийн Газар эхлээд оруулж ирэх ёстой. Энийг дагуулж улсын төсөвтөө тодтгол хийе. 110 тэрбум төгрөгийг хүүхдэд зориулж олгоно гэдэг асуудлаа ярих ёстой гэж бид үзэж байгаа. Тийм учраас 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 17-18 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн 9 шалгуур үзүүлэлтийн 3 зөрчигдөхөр одоо орж ирсэн байгааг засаж залруулах шаардлагатай гэж одоо бид нар үзэж байгаа. За дараа нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн тодорхой олон заалтууд бас энэ одоо асуудлыг орж ирэхэд зөрчигдөж байгаа. Тийм учраас энэ олон одоо хууль зөрчигдөж байгаа хуулиудаа дагаж оруулж ирж өргөн бариад төсвийн тодтоглоо хийгээд 110 тэрбум төгрөгөө нэмэгдүүлэхээр саналаа оруулж ирэхийг бид энэ одоо хуулийг хилцэх явцад бол ярина гэж үзэж байгаа. За хүүхдийн мөнгийг олгох нь бол үнэхээр одоо шаардлагатай. Эдийн засаг хүндэрсэн, орлого багассан, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдсэн энэ цаг үед ер нь хүн рүү чиглэсэн нийгмийн хамгааллын олон бодлогоудаас бол ухарсан. Одоо энэ алдаагаа бол засах ёстой гэдэг дээр бол бид 100% санал нэг байгаа.
За үнэхээр одоо бид нар эдийн засаг хүнд байна гэж цалин тэтгэврээ нэмж чаддгүй, цалин гаа нэмдэггүй, хүүхдэд олгодог мөнгөө хасдаг. За дээр нэмээд оюутны тэтгэлгийн 70 мянган төгрөгөө хассан. Өнөөдөр оюутнуудын маань одоо 170 мянган оюутны маань 30 орчим хувь нь 70 мянган төгрөгөө сар бүр авж байна. Энэ болгон бол өрхийн амжиргаанаас болоод хумсалж байгаа мөнгөө. Өрхийн амжиргааг нэмэгдүүлэх чиглэлээр Монголын төр, Монгол Улсын их хурл ямар нэг тодорхой алхам шийдвэрүүдийг авч хэрэгжүүлж чадахгүй байна гэдэгтээ бол бид санал нэг байдаг. Монгол Ардын намын бүлгийн зүгээс энэ асуудлыг бол байнга тавьж байгаа. Ядаж оюутнуудад, ядаж хүүхдэд өгдөг энэ мөнгнүүдийг бол цаг хугацаанд нь олгочооч. Оюутны 70 мянган төгрөгийг ч гэсэн бид нар хууль санаачилж өргөн барина. Ялгуургүйгээр оюутны залуучуудад энэ 70 мянган төгрөний тэтгэлгийг нь олгооч. Өнөөдөр одоо хоолоо идчих, дэвтэр номоо худалдаад авчих, тэр оюутан сурах, нийгмийн баталгаагаа хангах энэ боломжийг Монголын төр олгооч гэдэг ийм сануудыг бол ярина гэсэн байдлаар өнөөдөр Монгол Ардын намын бүлгийн хурлаас шийдвэрлсэн байгаа. За энэ асуудлын үрэнд нэмж хэлэхэд Монгол Ардын намын бүлгийн зарим гишүүд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өссөн тө холбогдуулаад хүүхдээ 20 мянгаыг одоо 0-3 насны хүүхдүүдэд 30 мянга болгох гих мэтлэн ямар ч байсан нэмэгдүүлэх байр суурийг илэрхийлж бас саналаа илэрхийлсэн байгаа. За дээрэс нь одонтой эхчүүдийн нэмэгдлийг нэмж байх хуулийн төслийг Монгол Ардын намын гишүүд санаачилсан боловч одоо хүртэл улсын хурлаар хилцээгүй. Ардс нам цаг өгөөгүй. Өнөөдөр хүртэл үрж байгаа бараг 2 жил болж байна. За олон улсын жишгээр 0-3 настай хүүхэдтэй эхчүүдийг хөдөлмөрлж байна гэж үзээд хөдөлмөрийн үсний доод хэмжээгээр сар болгон цалингийн урамшуул өгдөг энэ тогтолцоог бас зарим гишүүд бол хөндөж бас ярьж энэ хүрээнд энэ хуулийн төслийг санаачилж ажиллах нь бас зүйтэй юм байна гэсэн байр суурийг бас илэрхийлснэг нэмж хэлье. За ипотекийн 5% зээл тодтолтой хоёр томоохон хуулийн төсөл орж ирсэн байгаа. За тодорхой түүхийг эргэж сөхвөл Ардын нам Ардын засгийн үед ипотекийн зээлийн хувь 6% байсан. Шинжлэх ухааны алтуугийн засгийн газар гарч ирээд 6% хүүтэй байгаа нь орон сууцны үнийн хөрөгдлийг хөөрөгдөж байгаа учраас хүүг нэмэх нь зүйтэй гэж 8% болгосон. За одоо их хурлын дарга их хурлынхаа өрөөнд энэ зээлийн үг 5% болох боломжтой юм байна гэдэг байр суурийг өнгөрсөн одоо амралтын өдрүүдээр маш тодорхой одоо хэвлэл мэдээлэл хэрэгслэр байр суурь илэрхийлж явлаа. За 5% болгож байгаа төр Монгол Ардын намын бүлгийн гишүүдээс эсэргүүцсэн хүн бол байхгүй. Ер нь бол хүүг бууруулах нь зөв. А гэхдээ анхаарах хэдэн зүйл байна. Ялангуй хэвлэл мэдээлэл хэрэгслэр дамжуулаад бид нар хэдийгээр бага хүүтэй ч гэсэн ямар үн өртөгтэй орон сууцыг худалдаж авах гэж байгаадаа ард иргэд худалдан авахч бас онцгой анхаарал хандуулах нь зүйтэй юм аа. Өөрөөр хэлбэл ипотекийн зээлийн хүүг бууруулад үндсэндээ 2.4 их 80 төгрөгийн одоо мөнгийг хэвлж зээлийн хүүсрийн мөнгийг бол тавих үед орон сууцны үнийн өртөг бол маш өндөр байсан. За тэр үедээ харьцуулбал зарим нэр төрлийн барилгын материалын үн 5-6 дахин буурсан байгаа. Тэгэхээр бага хүүтэй нэрийн дор иргэд маань хийсвэр үн өртөгтэй орон сууцыг худалдаа авч хуурам мэхлэлтэнд нь орвоо гэдэг анхааруулгыг өгөх нь бол бас зүйтэй юм байна гэж үзсэн. За дээрэс нь ерөн зээлийн хүүг бууруулах бололцоо боломж нь бас байдгийн байна гэдгийг ипотекийн зээлийн 8% 5% болгож байгаа. Өнөөдрийн эрх баригч улсын хурд олоолаа болсон Ардс нам Монгол Ардын Усгалт нам маш тодорхой ойлголтыг өглөө. Яг энэ жишгээрээ Монгол Ардын намын бүлгээс удаа дараа шаардлага санал тавьж байсан. Тэтгэврийн зээлийн хүүг бууруулах, малчны зээлийн хүүг бууруулах, цалингийн зээлийн хүүг бууруулах шаардлагыг бас энэ удаад бас тавьж байна. Зээлийн хүүг бууруулах бүрэн боломжтой. Ямар ч хуульд нэмэлт өөрчлөлт оруулахгүйгээр өнөөдрийн үйлчилж байгаа хуулийнх нь хүрээнд буюу банкны тухай хуулийн 9-1-ийг удирдлага болгоод
бууруулах бүрэн дүрэн боломжтой гэдгийг бас Монгол Ардын намын зүгээс шаардлага болгож тавьж байна засгийн газарт.